За, энэ сайхан өглөөний мэндийг Богдон уулан дээрээс дүүнертэй хүргэж байна. За, өнөөдөр амралтын өдөр энэ Богдон ууланд ийм гоё шууд зэрэгэд их гоё байна. Сонсч явбал за, ингээд дүүнертэй нэг сургамжтай үйл хэлж өгье. За, нэг дунд сургуулийн багш хүүхдүүдээс шалгалт авч ийнэ нэ. За, нэг асуулт өгнө та нарт. За, хоорондоо ярилцж болно гэж хэлжээ. Хоорондоо ярилцж зөвлөлтөд одоо бичих болно гэж хэлж байгаа юм. За, ингээд ертөнцийн долоон гайхамшиг юу вэ гэсэн ганц асуултанд хариулах ёстой маа гэж хэлжээ. За, мэдээж хүүхдүүдийнхээ идэхийг харах үүднээс ингэж хооронд нь ярихыг зөвшөөрсөн байж магадгүй юм аа гэж би бодож байна. За, ингээд хоорондоо ярилцаад хүүхдүүд бичээд эхэлжээ. А би гэр бүлээрээ Хятадд яваад Хятадын цагаан хэрмийг харсан. Тэр одоо нүүдэлч монголчуудаас хамгаалж асар их урт хэмжээтэй маш олон жил барьсан гайхамшиг гэл нэг хүүхд ирж байна. За, дараачих нь би Таж Махалыг бас очиж үзсэн. Тэр бол бас гайхамшиг, монголчуудтай холбоотой гэл ингээл Монголын хатантай холбоотой ингээл түүхийг ярьж байна. За, гэх мэтчилэнгээр ингээл цааш явбал Иорданы Петр хот гэдэг том улаан хадануудтай тэндээс нь ингээ хот ингээ сэлдсэн. Тэр ерөөсө 5% нь ил болсон. Цаана нь одоо өшөө 90% нь одоо байгаа гэх мэтчилэнгээр ингээд хоорондоо зөвлөдөг. За, Египтийн пирамидыг хайж болохгүй. Хеопсын одоо тэр хүн толгойтой хөшөө заавал орох ёстой гэх мэтчилэнгээр. За, Перуд Мачу Пикчу уулан дээр байдаг эртний одоо соёл иргэншлийг бичихгүй бол яаж болох юм бэ гэх мэтчилэнгээр ингээ хоорондоо ярьж байна. За, Мексикт бас пирамид байдаг шүү дээ. Гэх мэтчилэнгээр хоорондоо ярилцаад бичвэл нэг хүүхэд босоод бас хэлж гинэ. За, наадах чинь бол сүүлд нь хийгдсэн, сүүлд нь болсон зүйлсийг яриад байна. Жинхэнээр бол эртний тэр грекийн соёл, эртний грекийн одоо суурьшилтай холбоотой тэр философчдын одоо үздэг байсан долоогийн тоо гэдэг бол одоо хамгийн одоо ариун тоо. Тэгээд энэ долоогийн тоотой холбоотой бичсэн долоон гайхамшиг нь бол өнөөдөр одоо бид нар тэр хурц ирээгүй байгаа. Ганц нь нэлсэн, 6 нь одоо устгацсан гэх мэтчилэнгээр ингээд хоорондоо маргалдаад бичээд байсан 10-аад ил гаргаа явчлаа гэн. За, ингээд цаг нь ч боллоо гэн. За, ингээд багш хүүхдүүдийнхээ бичсэн зүйлүүдийг бүгдийг нь хурааж авсан. За, хин нийтдээ оролцсон ч гэсэн мэдээж тэмдэглээд авцсан баха. За, ингээд хурааж аваад явж нэг охин арын юун дээр, арын ширээн дээр ганцаараа сууж байгаа юм гинэ. Тэгсэн нэг ч юм бичээгүй байх юм гин. Тэгээ багш нь гайхаад гүү чи яагаад нэг хідэн зүйлч биччихээ. Наа чи ангийнхан чинь хангалттай л ярьлаа шүү дээ. Чи яхаараа ингээд ганцаар хов хоосон сууж идэг гэсэн. Багшаа, би эднэртэй санал нийлэхгүй байгаа. Гэхдээ би ертөнцийн долоон гайхамшиг бол минийхээр харах, үнэрлэх, сонсох, ярих. За, тэгээд алхах, аялах, хайрлах, мэдрэх, дурлах гэх мэтчилэнгээр бурхнаас хүн төрлөختөн хүмүүс заяасан гайхамшигыг би ертөнцийн долоон гайхамшиг гэж боддог юм аа гэж хэлж байна. Гэхдээ чи тэгээ бичээ шүү дээ. Чи бол ангийнхнаасаа тэс өөр юм. Гэхдээ би чиний наадах чинь дүн тавина гэж хэлжээ. За, ингээд охин ч бичээд өгч чинь. За, тэгэхээр ямар дүн авсныг бол мэдэхгүй байна. А гэхдээ энэ сургамж төвлөгөр юу хэлэх гээд байна гэхээр хүн бол хүнд бурхнаас, аав ээжээс нь ч одоо гэж хэлж болно, тийм үү? Харамгүй гайхамшигыг бэлгэлсэн байна, тийм үү? А гэхдээ хүмүүс энэ бүхнийг ашиглаж чаддгүй гэдэг нь бас асуудал. За, бид нар нийгэмдэр ингээ харж яхад бол хин нэгэн чанга дуутай, хин нэгэн гоё ярьсан хүнийг дагдаг ч юм уу. Эсвэл тийм модны хувцас гарч ийна гэдэг ийм телевизийн нэвтрүүлгийг дуурайж бид нар ингэж энэ нийгэм маань ингэж амьсгалж шээ. А гэтэл бол тэс өөр бодолтой, өөрийн гэсэн бодолтой хүмүүс бол байдаг. Тэр нь бол мэдээж одоо энэ охины хэлснээр бурхнаас заяасан тэр гайхамшиг, дөхөн заяасан гайхамшигаа ашиглаж чадж байгаа ийм хүмүүс юм а гэж би боддог. Ийм хүмүүс байгаа учраас энэ улс орны хөгжил нь урагшаа явдаг. Энэ одоо хүн төрөлхтний хөгжил урагшилдаг юм а гэдгийг одоо надаар хэлүүлдэггүй та бүхэн мэдж байгаа баха. За, тэгэхээр ямар ч байсан би юу хэлэх гээд байна гэхээр аливаа хүн бол зүгээр даган дуурайгч байх ёсгүй. А өөрийн гэсэн одоо өнгө аяс, өөрийн гэсэн үзэл бодолтой байх нь чухал юм аа гэдгийг дүүнертэй хэлхийг хүссэн юм аа. За, ингээд анхаарал тавьсан Дүү нартаа баярлалаа. Өнөөдөр амралтын өдөр, сайхан өдөр болж байна. Гэр бүлээрээ тав тухтай шуугилдаад, инээлдээд, баяр хөөртэйгээр сайхан өнгөрүүлэхийг хүсэн өрөөё. За, анхаарал тавьсан дүү нартаа баярлалаа.